ze k'n chorwod hun dechen tur doksen bod Aymar goy ana uush gadan yürüsü Tgel doktor ogshoo tedim bi A ej avdar ирсэн байна хоёр дахь өдөнгөө охин ч ирсэн байна оо ингээд сайн оо их дотан авчгаа өрийгээ хараад та аюу сайхан болчихтой гоё харагдаж байна оо тэгээд бэрдээ аюу уртуудаа мэс хэрүүл юм сё ингүй хайра эч минь та хүргөдөө